13 хүнийг э 77 оны сүүлчээр энэ Улаанбаатар хотод нэгдэхэд цуглуулна. Тэгээд янз бүрийн одоо соёл төрсөлтийн ажлууд хийгцээр явсаар байгаа 1978 оны 3 сар гэхэд 4 хүн үлдсэн байсан. За тэрний нэг нь бол одоо манай сүрэн хорлоо 5 хүн бүгдээр нэг нь. Сүрэн хорлоо урд нь сонгогдсон. Ягаад өгтэй зэрэг 1977 оны 2-3 сард анхны сонголт хийгээд 4 хүн сонгоод авсан. Энэ 4 хүний 3 сониогч онгоцны нисгч залуучууд, нэг нь манай сүрэн хорлоо гэсэн. Тэгээд 77 оны дундуур Интеркосмос энэ хөтөлбөрийн нэг ээлжид зөвлөгөө Улаанбаатар хотод болсон юм байна. Тэгээд энэ одоо Хавсан зөвлөлт толоод улсаас Актерч Петров гэдэг хүн ирж оролцсон. Интеркосмосыг орлох дарга. Тэгээд танаа энэ кандидатуудтай би нэг уулзаад гарыг. Тэгээд энэ 4 хүнтэй уулзаад тэгээд дараа нь манай энэ шинжлэх ухааны академикийн бусад хүмүүс ерөнхийдөө тийм чиглэл хандлага бол та нар энэ улсаан одоо бүгдийн академийн боловсролтой хүмүүс болгол сайн байна. Бусад улс орнуудаас тэгж бэлтгэгдэж байгаа тийм сонголт хийж байгаа гэсэн ийм юм хэлсэн билээ л дээ. Тэгээд тэрний дагуу дахин сонголт 77 оны 10 сард явагдаж тэрэнд би орж байгаа хэрэг. Тэгээд шинээр 3 хүн сонгож үлдсэн сүрэн хандлагаар нэмээд ингээд бидний 4 хүнийг болгосон. За бид түрүү янз бүрийн одоо тусгай сургууль юмнуудыг энэ Улаанбаатар хотод оруулчих хийдэг байсан. Дараа нь 78 оны 1-р сард бидний Москвад аваадсан. Аваад чиж одоо жинхэнэ ачаалттай сорилтуудыг хийгээд биднээс 3-ын одоо яв сансар эмчилгээний бэлтгэл ажил тэмцэл гэсэн үлгээтэй хэрэгсэн байна. Тэр 3 нь сүрэн хорлоо ганцаар гээд байгаа. За ингээд энд ирсний дараагаар нэг сар хэрэгтэй байж байгаа. 3-р сарын 14-нд гэнэ бидний Улаанбаатарт дуудсан бид тэрлж байсан. Тэгээд ерөөсөө 14-ний өдөр ирээл биднээс одоо ганцаар битэр сонгочихсон байсан. 3 сарын 18-нд Москва хотод очсон 3 жилийн бэлтгэл хийсэн. Тэгээ 81 оны 3 сарын 20-нд Байконурт ирсэн оны бид бараг танд сар болсон. Тэгээ улсын комисс суралцдаг юм байгаа юм билээ. Ингээд улсын комисс суралдаа энэ одоо бэлтгэж байгаа 2 экипаж, 1-2 дугаар экипаж тодорхойлсон. Манай экипажийг одоо 1-2 экипажаар яг Манзар хоёрыг орлон нисэх энэ багийн бүрэлдэхүүн оруулсан. Ингээд үндсэндээ 48 цагийн өмнө асуудлыг шийдцэлдээ ингэж одоо шийддэг учиртай юм билээ. За тэгээ 3 сарын 22-нд болсон одоо гарааны асуудлыг давхан бүгдээрээ мэдчихэж байгаа. Тойрог замд үндсэндээ 8 хоногийн хугацаагаар ажилласан. 3-р сарын 12-ны өдөр бүрүү биднийг одоо гараан дахаас 10 хоногийн өмнө Байконураас сансарт бид хоёр нөхөрөө үлдсэн. Тэр бол Кавлион Савиних хүү. Тэр хоёртай бид хамтарсан бэлтгэл сургуулаа хийж байгаад 10 хоногийн өмнө тэр хоёроо илгээгээд 10 хоногийн дараагаар одоо шинэ Бекхэд хоёр очиж салют сургаж станцтай замгалт хийж тэгээ тойрог замд 7 хоногтаа одоо тэр эрдэм шинжилгээний сорилт туршилт төлөвлөсөн одоо тэр хөтөлбөр програм хэрэгжүүлэх ажлыг хийж байгаа юм аа. Бид нэг 25 орчим сорилт туршилтын ажил хийсэн. 3 үндсэн чиглэлд хувааж болохоор ийм туршилтууд. Нэгдүгээр хэсэг нь бол одоо физик техникийн одоо чиглэлтэй ийм туршилтууд. Алтай нэг эргэмт гэл ингээд туршилтууд байсан тав хүн үзэж байгаа. 2-р нь эмлин биологийн туршилтууд. За энэ нь бол одоо хүний бие организм төр онцлогтой холбогдлотой асуудлуудыг одоо шийдвэрлэхэд судлахад бас одоо хувийн нэрээр оруулсан юм туршилтууд. За 3-р нь бол жинхэнэ одоо монголчуудад зориулсан Монгол орнд зориулсан одоо байгаль орчны судалгаа энэ чиглэлийн ажлууд байсан. Арийн хад тэгээд ингээд 3 жилийн 7 хоногийн хугацаа бол тэгээд амархан өнгөрчихдөг. Ингээд 3-р сарын 30-ны өдөр боцож бууж ирсэн дээ. За нэг юм тэгээд оронтол түүхийг урчил болгоод таа нэгтв. Ярьчих юм гэж бодож байна. Зүгээр би яриад байвал их юм олон юм ярих баа. Тэр болгон таав өгтэн одоо чихэн төрч ялзаж сонирхолтой ч татах тийм юм хаашаа байдгүй гэж бодож
магадгүй танагт бас асуулт тодруулахаар өөрсдөө сонирхсон юмыг тодруулах ийм цаг нь илүү байхын дээр болов гэж би ингэж бодсон юм аа. Тэгээ өнөөдрийн энэ бүлэгдэм бүлэгтээ сайхан өдөр би та бүхэнтэйгээ уулзаж байгаадаа бас баяртай байна. Би ажил хөтөлбөрийн гараагаа үндсэндээ бас энэ буйн тухай бас эхэлсэн юм байна. Би 1968 оны цэрэг удаачхан дээд сургууль сурчгаад 2-р курсээр цэргийн албанд татагдсан. Орон жилийн одоо хуцаа цэргийн албыг Улаанбаатарт одоо хоёр өндөр гэж ярьдаг л Улаан хооронд хоёр өндөр ирээн амтай байдаг байсан. Ветерантины хажууд Монголын Ардын армийн 165-р ангид радио техникийн анги байсан. Энэ ангид 3 жилийн цэргийн албаа хаагаад дуусхийнхаа дараа галтад одоо тэр үеийн зөвлөлт болоод улсад явж ирсэн. Нисхийн мэрэгжил эзэмших. Энэ сонирхолтой хөдөлгөөнөд тийшээ явсан юм аа. Тэр үед манайд МИ-4 гэдэг нэстэг төрхнүүд ирдсэн. Хоёр хэл ширхэг юм нэстэг төрхтэй. Энэ нэстэг төрхн дээр мэрэгжилтэн бэлтгэх шаардлага гараад одоо бидний улс юм шиг байгаа. Зөвлөлт болоод улсын одоо батлан хамгаалалт камерын сайд Радионы Яковлевич Малиновский гэж байсан. Энэ хүн Монголд айлчлаад манай Лавсрын сайдын бас одоо хүсэлтийн дагуу нэстэг төрх өгсөн юм билээ. Хоёр нэстэг төрх бэлгийн нэстэг төрхнүүд. За энүүнийг судалж эзэмших эздээ одоо бид хэдийг зөвлөлт болоод улсад Киргизэд Фрунзе хотод явуулцсан. За тэнд явсан улсууд бол одоо энэ нэсхэд их олон хүн бий. Бидний төсөв явуулсан улсууд одоо Жанарго танаар мэдэх бах Ахмадын зөвлөлийн дарга байсан. Талигаас суур бидэнтэй явсан. Одоо энэ ажиллаж байгаа Цэрин дөрж инженер Манайвагийн хүмүүс жигжидгээд нэсгэж бай. За тэгээ техникийн олон улсууд бай. Энэ одоо 20 хүн явж энэ нийтлэг нэсдэг дэргийг эзэмших энэ зорилтыг тавиа. Тэгээ бидний 1 жил орчин дээр сургуульд сураад тэгээд 72 оны дөнгөж ихээр энд ирж тэгээд батлан хамгаалалтын амнаас томилт авч зөвсөгчдийн 109-р ингээд албан хаагч болж одоо тэнд анхныхаа цалинг авсан юм учиртай анхлагч байлаа би энэ хамхад онгоцны мэдрэв нэстэг төргийн одоо баг мэрэгжилтний сургуулийг төгсөөд ирж байгаа юм шүү дээ. Тэгээд энэ чиглэлээр одоо 6 сар орчим ажилласан. 72 оны ихээр цааш та сурах одоо энэ үсэлтээ гаргаад тэгээд 72 он цэргийн академи явсан. За давуу жил сураад ирсэн. За үндсэндээ ийм төвхтэй тийм учраас буян тухай бол одоо миний бас ажил амьдралын дараагаа хэлсэн. Энэ боёнтай сайхан газар байгаа юм. Энгээс л одоо цааш одоо нэсхтэй амьдралаа холбох магадгүй одоо тэр сансарт хөрөх, сансарт нэсэх тэр анхны гараа энгээс л гарагдсан баг гэж би боддог. Тэр сайхан боёнтай газар сайхан хонхор байдаг ер нь хүмүүс буян тухай хайртай даа. Энэ жижигхэн түүхийг би бас далимд нь өгүүлсэн, өгүүлье гэж бодсон юм. За тэгээ одоо танай сайн цаг орж ирлээ. Бид олон дөрвөлээ байсаар амсалтай нь одоо гурвуулаа болсон. Гэлийнхтэн энэ одоо сансарын хамтарсан нэслэг энэ үйл хэдгийг нь жил болгон ямар нэгэн хэмжээгээр бид өөр өөрсдийнхөө хүрээд тэмдэглэдэг. Энэ жил бид тэмдэглэж байгаа тул орж ирлээ. Эргэж ирсэн. Ирэх жил бол гайгүй бас бололцоотой тэмдэглэх санаатай байгаа. Тэм бололцоо боломж олдно байх гэж бодож байна. Ирэх жил одоо 30 жилийн ой болно. 5 жилийн ойноос эхлээд 25 жилийн ойнуудыг бид бас нэлээд өндөр хэмжээнд тэмдэглэсэн төр засгаас анхаардаг. Мөн Оросын холбооны улсаас одоо найз нөхдөд үрдэг хэрүүлдэг. Бидэнтэй хамт сансартай жишээн тэр хүмүүс 5-5 жилийн одоо энэ дараалалтаар хэрэгжсэн. Ирэх жил ч одоо тийм үйл явдал олон байхаар гэж бодож байна. Засгийн газрын комисс томилогдсон.
төрөөс ус жижигхэн төсвийн дэмжлэг үзүүлж байгаа нь.